Сайн байцгаана уу сурагчид аа. Өнөөдрийн 7 дугаар ангийн биеийн тамирын хичээлээр та бүхэндээ хөдөлгөөний эвсрэл сайжруулах, хөгжмийн сонсгол сайжруулах, мөн орон зайн баримжааг сайжруулах зорилготой дасгал хөдөлгөөн заахад багш нар нь бэлэн боллоо. За, та бүхэн дасгалаа дагаад идэвхтэй хийгээрэй. Мөн манай хөдөлгөөний онцлогтой сурагчид маань Батсүрэн багшийг дагаад дасгалаа идэвхтэй хийгээрэй. За, байрандаа доороо марш. За, амьсгалын дасгал хамраар амьсгал аваад зөөлөн гаргаад, дахиад хамраар амьсгал зөөлөн аваад гаргаа. За, бидний хамгийн эхний алхам урагшаа bicycle step баруунаас урагшаа алхаад буцаад доошоо суuna. Дахиад урагшаа нэг удаа удаа. За, одоо хурдан 4 3 2 1. За, бидний дараагийн алхам баруун хажууд step touch алхаад доошоо суугаад буцаад алхаад доошоо сууя. Дахиад нэг удаа удаанаар. За, хурдан дөрөв удаа 4 3. За, бидний дараагийн алхам хоёр удаа буюу double step touch хоёр удаа алхаад 1 2. За 1 2. За, дахиад нэг удаа удаанаар сайн алхаад доошоо сууж өгөх сүүлийн нэг удаа удаа. За, хурдан 8 удаа 8 7 6 5 4 3 2. За, бидний дараагийн алхам баруун хөлнөөс урагшаа V step. Хоёр хөлөө салгаад доошоо суугаад буцаад нийлүүлнэ. Аль болох доошоо гуяныхаа булчин мэдрээ сайн сууж өгөх хэрэгтэй. Хурдан 4 удаа 3 2 1. За, эсрэг хөлнөөс урагшаа удаан 1 2. Дахиад удаанаар хурдан За, бидний дараагийн алхам grapevine. Хөлөө хавсраад хойгуураа холбоод алхана. Зүүн хөлнөөс алхаад хөлөө хойгуураа холбоод дахиад нэг удаа удаанаар үзье. Хөлөө сайн хойгуураа холбож өгөөд алхаад хөлөө нийлүүлнэ. За, хурдан 8 удаа 8 7. За, бид нар мөн гарынхаа алгыг ч болно. 4 3 2 1. За, байрандаа марш. Нэг удаа амьсгал аваад гаргалаа. За, хамраар амьсгал авлаа. Гаргалаа. За, одоо саяны сурсан дасгалуудаа бүгдээрээ эсрэг талын хөлнөөс эхлээд 8 удаа давтамжтай хийнэ. 4 3 2 1. Зүүн хөлнөөс урагшаа 8 удаа back step. 7 6 5 4 3 2 1. Одоо баруун хөлнөөс урагшаа back step. 8 7 6 5 4 3 2 1. Хажуу тийшээ алхам step touch. 8 7 6 5 4 3 2 1. Double step touch хоёр удаа, хоёр удаа алхаад буцлаа. 4 3 2 1. V step зүүн урагшаа. За, эсрэг талаас дөрөв удаа давтна. 4 3 2 1. Grapevine солболттой. За, алгаачаад 4 3 2 1. За, бидний дараагийн зүйл grapevine curl буюу хөлөө хойшоо өгзгөр нь сайн өргөж өгөх хэрэгтэй. Хөлөө нугалаад өгзөргөө хөлөө татна. 4 3 2 1. За, одоо чиглэлээ сольж үзье. Өрсөн хөлнөөсөө буюу баруун урагшаа алхаад буцаа хойшоо ухарлаа. Эсрэг тал руугаа өрсөн хөлнөөсөө л алхаад байх хэрэгтэй хүүхдүүд ээ. Чиглэлээ солиод хойшоо баруун урагшаа. За, дөрөв удаа. Дөрөв урагшаа. Гурав. Хоёр. Сүүлийн нэг. Гребня хөлөө холбоод өвдөг дээшээ хэвлий рүүгээ татаад хэвлийн булчингаа сайн мэдэрч хийх хэрэгтэй. Дөрөв удаа. 3 2 1. Дасгалаа байрандаа өвдгөө хоёр тал руугаа татаад өвдгөө сайн дээш өргөж өгөөд 2 1. За хэвлий рүүгээ урагшаа татаад 3 2 байрандаа марш. Амьсгалаа аваад гаргалаа. Дахиад нэг удаа амьсгалаа авлаа. Гаргалаа. За урт амьсгал аваад гаргаад. За хүүхдүүдээ, саяны дасгалуудаа бүгдээрээ гэртээ тогтмол хийж хэвшээрэй. Баяртай хүүхдүүдээ.